Монгол банкны ерөнхийлөгч асан зал жаргалыг сүрдүүлэнтэйгээр баримтлаад өнөөдөр буцаагаа тавьчлаа л да. Энэ авилгатай тэмцэх газрыг ер нь өөрийнх нь хэмжээгээр ажлын хийлгмээр байна. Гэтэл одоо прокурор шүүх энд одоо шууд нөлөөлж байна. Цаана захиалагч нь юм бэ? Энийг одоо өнөөдөр ярих цаг болцсон юм байна. Энийг ярихын сацуу одоо Монгол улсын өнөөдөр үндсэн аюулгүй байдалд хамгийн ноцтой асуудал тавиад байгаа нэг асуудлыг би өнөөдөр ярих гэж бодсон юм. Уул нь бол одоо энэ авилгатай тэмцэх газар энэ зал жаргал гэдэг хүнийг хориод шалгаад ингээд хэлсэн бол тэргээр нь одоо бид нар ил гарах ёсгүй юм байна гэж бодож байсан боловч өнөөдөр одоо ил тавьж ард түмний сунар төрөхгээс өрөөлөх. Энэ бол энэ тухайн хүний Монгол улсын Монгол банкны ерөнхийлөгчөөр ажиллаж байх үедээ хийсэн SWOT хэлцээр боيو Юани SWOT хэлцээр гэдэг асуудал байгаа. Эний үр дүнд одоо өнөөдөр 17.8 тэрбум юан боيو 6 орчим их найд төгөргийн гүйлгээ хийгдсэн байгаа байхгүй юу? SWOT хэлцээр гэдэг нь өөрөө маш хүнд хэлцээр л дээ. Чин одоо аливаа валютыг хоорондоо арилж явахтаа өнөөдрийн ханшаар тухайн үеийн одоо хотдон авах чадвархын ханшаар тийм ээ энэ арилжаа хийгээд буцааж худалдаж авахтаа мөн одоо тэр үеийнх нь одоо юаныч бай төгөргөнч бай худалдан авах чадвархаар арилжаалдаг юм арилжаа. Гэтэл энэ маань өнөөдөр тодорхой хэмжээнд одоо жишээ нь улсын төсвийн нэг 5 хүрэхгүй хувь ч юм уу 1 хүрэхгүй хувь ч юм уу тийм ээ үндэсний нийт бүтээгдэхүүний одоо 0.1% хувьд ч юм уу хэмжээнд ийм хийгдвэл яг ард түмний хувьд аж ахуйн нэгжүүдийн хувьд ашигтай байдаг тийм ээ. Гэтэл энийг хэтрүүлчихвээ өнөөдөр. Тийм ээ. 6 их найд төгрөг гэдэг чинь одоо улсын төсвийнх нь 60%. Үндэсний нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлийнх нь одоо 30% болчихлоо шүү дээ. Энэ юу гэсэн үг юм? Өнөөдөр хятадын эрхүүхий байгууллагууд банк нь өнөөдөр Монголд энэ их мөнгийг оруулаад ирвэл бид нар яах вэ өнөөдөр? За тэр валютын нөөц мөөц өдрүүл одоо дүрс. 2 тэрбум долларын нөөцөлөө нэвч одоо хэсэгэн хэмжээнд л одоо ер нь 70-80% нь бодлогод чинь. Гадуур зах зээл дээр байж байгаа валют бол хоромхон зуурын дотор одоо энэ одоо цаас шиг байгаа Монгол улсын эргэлтэнд ороагүй тэнд хятадын банкуудад байж байгаа мөнгөөр бодлооч гэсэн үг шүү дээ. Өнөөдөр эдийн засаг маань ийм хүнд үед ийм нөхцөл үүсвэл яах вэ? Яагаад өнөөдөр энэ Монгол улсын ерөнхий сайдыг Оросын холбооны улсад айлчлах үед өнөөдөр яагаад гадаад хэргийн арилжааны сайдыг хятад руу маш яралтайгаар айлчлахаас өөр аргагүй болов? Ямар шахаа ирж байна? Энэ талаар одоо бид нар бүгд бодолцоосоор харахгүй боллоо. 2016 оны сонгуулийн өмнө одоо санаж байгаа иргэдэд одоо үндсэндээ бол хаосн цаас хэлбэрээр байж байгаа 5 талгын хувьцаг 600 гаруй тэрбум төгрөгөөр худалдаж авсан. Энэ мөнгө хаашаа явсан? Яг л одоо SWOT хэлцээрээр одоо эрен гараал явцсан шүү дээ өнөөдөр. Гэх мэтэр одоо энэ цаасан мөнгийг асар ихээр үйлдвэрлэсэн энэ хүн. Энэ бол маш том гэмтрэг. Ханч байж болохгүй том гэмтэргийг үлдэл явж байгаа хүн шүү дээ. Гэтэл энэ хүнийг одоо гадуур шалгамаа. Өнөөдөр яаж нэг дэлгүүрээс нэг хүүхэд нь тийм ээ өлсөхийн эрхэнд гэр бүл нь хоолгүй хүүхэд нь өвчтэй хэвдэж байгаа хүн нэг 100,000 төгрөг хулгайсныхаа түр өнөөдөр өчнөн жилийн ялаваа явж байна. Гэтэл энэ хүнийг ийм нөхцлөөр тэр хүний чинь өдөр шөнөгүй хорж байгаа л авчид тасалчих шүүх. Энэ хэрэг бол одоо ингээд нэгэн тал гаргаад тавьчихсан энэ л хэзээч хэрэгж хэрэг болохгүй гэдэг үл ихд. Ерөөсөө нэгэн тал дасан сэргийлэх арга хэмжээ өөрчилсөн хэрэг энэ томцоодын хэрэг бол шүүхэр шийдэгдээд ялаваад явсан тохиолдол нь баг байдаг. Энэ Юаны SWOT хэлцээр гэдэг маань өнөөдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд яригдах асуудал болчиход байхад энийг одоо тавьж байгаа сөхөж байгаа нэг ч хүн алга байна шүү дээ. Тодорхой хэмжээний эдийн засгчтай ярс. Энийг бол одоо чимээгүй байхаас өөр арга байхгүй. Энд ч одоо нэг л зөвхөгдөд гаруулнаа чи ослттой ичүүдэ гэж юм яриад байгаа байхгүй юу? Гэхдээ ард түмнээс юу гэн нууд юм бэ? Энд чинь улсынхаа дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн бараг 30 гаруй хувийг маш аюултай барьцаан тавьдсан байна шүү дээ өнөөдөр.
Одоо энэ 15 тэрбум юу ам буюу одоо 6 их найд төгрөг одоо Монголд ороод ирвэл яах вэ бид нэр? Энд дүүлэн байх хэрэгтэй шүү дээ. Энд чинь тэр бонд. Тэр гадаад урт хугацааны зээлээс ч аюултай байдаг байхгүй юу? Энийг л одоо хүмүүс маань одоо зөвөр ойлгосоо энийг одоо хийгээсээ энд одоо эдийн засгийн маань одоо өөр өөрөө ярих үгийг гаргаж ярьж ард түмэндээ илэрхийлээсэ гэсэндээ би энийг мэдээл хийж байгаа. Ард түмэн мэдхгүй байж болохгүй. Монгол өнөөдөр хэдэн төгрөгийн барилга байгууламж байгаа вүлээ? Хэдэн төгрөгийн уул уурхайн байна уу тийм ээ? Энэ мөнгө одоо ялангуяа энэ одоо хэдний банкуд байрлцсан энэ 6 их 80 төгрөг маань өнөөдөр төсөвтөн цуугдаагүй тийм ээ? Улсын төсөвт. Эрсдлийн үнэлгээ хийгдээгүй. Энэ мөнгө ороод ирвэл юугаа яаж эргэж одоо Монголын зах зээл дээр банкудад байж байгаа энэ бүх валют гадаад валют чинь бүгд амаал аваа явчихсан шин чинь. Ийм хэмжээнд хүрсэн байж тэн өндөр. Аа. Болцно.